Технологийн хөгжил бол боломж. Харин түрэгдүүлсэн мэдээлэл нь энэ боломжийг эрсдэл болгон хувиргадаг. Тэгвэл би танд цахим орчинд өргөн тархсан технологитой холбоотой түрэгдүүлсэн мэдээллийн жишээг хуваалцъя. Нэгдүгээрт, Tesla ухаалаг утасны салбарт тесрэлт хийснээ албан ёсоор зарлалаа гэсэн хуурамч мэдээллийг 2022 оноос хойш жил бүр түгээж өндөр хандалт авдаг. Тэгвэл Elon Musk Tesla ухаалаг утас хийхгүй гэдгээ албан ёсоор олон удаа мэдээлсэн байдаг. Тухайлбал 2024 оны 10 дугаар сарын 18-нд Америкийн Нэгдсэн Улсын Пенсильвани мужид болсон Дональд Трампын кампанит ажлын үеэр утас бүтээх тухай сэдэвт Elon Musk маш их ажил болно. Утас бүтээх тухай бодохоор л үхмээр санагдаж байна. Хэрвээ үнэхээр шаардлагатай бол утас бүтээх болно. Гэхдээ бид утас бүтээх сонирхолгүй гэдгээ илэрхийлсэн байдаг. Хоёрдугаарт, 5G-н COVID-19-ийн вирус тараадаг. 5G нь хүний дархлааг унагаж өвчин үүсгэдэг зэрэг. Худал мэдээллийг 5G технологи олон улсад өргөн тархаснаас хойш цахим орчинд түгээсээр ирсэн. Харин 5G технологи нь 4G технологиос 10-аас 100 дахин илүү хурдтайгаас гадна олон тооны төхөөрөмжийг нэгэн зэрэг тогтвортой холбох чадвараараа онцлогтой. Энэ нь уул уурхай, боловсрол, эрүүл мэнд, ухаалаг хотын шийдлүүдэд шинэ боломж олгож байгаа. Харин одоо бид хиймэл оюун ухаанаас айх биш, үүнийг зөв ашиглаж сурах нь одоо цагт хамгийн чухал чадвар болоод байна. 1950-ад онд телевиз анх өргөн хэрэглээнд нэвтэрч эхлэхэд олон хүмүүс нийгэмд сөрөг нөлөө үзүүлнэ, ёс суртахууны доройтолд орно хэмээн айдаст автаж байсан нь өнөөдрийн хиймэл оюун ухааны хэрэглээтэй холбоотой айдастай тун адилхан. Тухайн үед шинэ технологи аюул биш, харин түүнийг хэрхэн ашиглах нь эрсдэл байсныг цаг хугацаа харуулсан. Үүнтэй адилхан өнөөдөр хиймэл оюун ухааны шинэ технологи аюул биш, харин бид өөрсдөө түүнийг хэрхэн ашиглаж сурах нь хамгийн чухал асуудал.